Хот байгууллалт барилга орон сууц жуулчлалтын сайд Батсвэр хот байгууллалт барилга нийтийн аж ахуйн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа төр болон хувийн хэвшлийн 24 байгууллагын удирдлага төлөөлөлтөд уулзлаа. Уулзалтаар төрийн бос байгууллагуудын удирдлага төлөөллөлүүд өөрсдийн үйл ажиллагааны чиглэлээ танилцуулж тулгамдж байгаа шийдвэрлэх шаардлагатай асуудлаа хот байгууллалт барилга орон сууц жуулчлалтын сайдад уламжилж шийдвэрлэн ажиллахыг хүслээ. Тэр хүн төвтэй одоо хотын хөгжил гэдэг бол дэлхийн нийтийн концепт яригтаад байгаа. А тэрний тийм одоо энэ ажлын хүрээнд бол юу гэхээр манад байгаа энэ олон салбарууд нэгдээд салбар хооронд хамтарч үйлдэл холбоогоо сайжруулснараа үйл ажиллагаа нь илүү одоо оновчтой болдог. За юуны одоо хүний оролцуул яг хэр хүний оролцуулыг бусад оролцогч талууд одоо сонирхолж байгаа талуудыг нийлүүлээд оролцуулаад ингээд хөгжүүлээд ингээд явхаар тодорхой үр дүнд хүрнэ. За тийм учраас би өнөөдөр юу хэлэх гэж байна гэхээр бас энэ бид нар нэг soft skill гэж ярьдаг одоо энэ зөөлөнд дэд бүтцүүдийг бий болгох хэрэгтэй. Зөвхөн одоо ингээд нэг юм мөнгөөр бүх юм шийддэг юм шиг мөнгөтэй байж хад бүтээн байгуулалт хийснээрээ бид нар үр дүнд хүрлээ гэж болохгүй. Энийн цаана энэ мэрэгчлэлтнүүд энд ажиллаж удирдах байгаа удирдлагын төвшний хүмүүс. За цаашлуул одоо яг энэ нийт одоо оршин суугчид иргэд өөрсдөө энэ хотын эдис болохынхоо хувьд өөрсдөө идэвхтэй байх хэрэгтэй. Идэвхтэй байх гэдэг нь та идэвхтэй байгаараа гэж хэлээд өнгөрдөггүй. Энд янз бүрийн механизм хэрэгждэг. Тийм учраас энэ дээр бол бид нэр хүмүүсийг энэ өөрчлөх, хамтарч үйл ажиллагааг сайжруулах энэ чиглэлээр бол ажиллах хэрэгтэй. Бид нар чинь нэг 90 оноос хойш бие даагаад энэ салбараа хөгжүүлэх гэдээ яваад эхэллээ. За ингээд одоо гадагшаа дотгошоо яваад ингээд тал бүрээс хүмүүс мэдээлэл цуглуулаа хүрээд ирдэг. Гэвч энэ чинь өнөөдөр яг бид нар ямар талыг баримталж одоо яг өнөөдөр манай төрийн болон техникийн бодлого юундар суурьтай юм бэ гэдэг өмнөхөө бид нар ярихгүй бол яа харахгүй болохгүй болчиход байна. Тэгэхээр хуучин бичиг баримтаа цааш нь шинжилээд явах юм уу? Нэг бол бид нар цоо шин баримт бичиг гаргаж ирж явах юм уу? Өөрөөр хэлэх юм бол Америк, Австрал, Япон, Солонгос гэсэн өсөнгөө хөгжсөн орнуудын энэ бодлогын баримт бичгүүдийг одоо авах юм уу гэдэг энд л гол учир зангилаа оршиж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо бид нар институтлуудгүй болчлоо л гэж ярьж байна. Энэ усууд бол төрийн бус байгууллагын чиглэлийн талаа асуудлаа ярьж байгаа шүү. Гэхдээ том юм нь эхний хэлжинд бид нар аль одоо жишг загварыг барьж явах юм бэ? Аль улсын жишг загварыг олон улс гэж ярьж байгаа боловч альнийхаа бид нар барих гэдгийг л тодорхой болгоод өгч. Тэгсэн цагт бол бид нар аянда энэ маань өөрөө хөгжөө цаашаа явчихна. Батсвэр сайд яам төрийн бус байгууллагуудын хоорондын уялдаа харилцаа холбоог бэхжүүлэх, барилга нийтийн аж ахуйн салбарт тулгамдаад байгаа мэрэгчсэн боловсон хүчнийг бэлтгэх, салбарын хүний нөөцийг чадвархжуулах зэрэг ажлыг дэмжин ажиллахаа илэрхийллээ. Энэ барилгын салбар ч одоо 100 жилийн түүхтэй салбар. Тэгээ энэ 100 жилийн өнөөдрийг хүртэл бид нарт одоо энэ үеийг авчирсан одоо ахмадууд за дээр нь тэр дундаа энэ барилгын салбарын орон сууцчлалтын салбарын хот байгуулалтын салбарын төрийн бус байгууллагуудаар уулзж байгаа. Ер нь төрийн зарим чиг үүргийг төрийн бус байгууллагуудаар гүйцэтгүүлдэг. Одоо тусгай зөвшөөрлийн асуудлууд гэдэг юм уу, норм нормтой асуудал, боловсон хүчин сургалтын асуудлууд гэдэг. Тэгэхээр энэ одоо салбаруудын одоо ланжгарууд гэж ярьдаг мундгуудтай бас уулзаж санаа бодлын сонсч. Тэгээд бас ирэх 4 жилд хот байгууллалт барилга орон сууцчлалын зэглэлээр барих одоо бодлогоо танилцуулж байна. Тэгэхээр хугацаа бол маш хурдан явдаг. Тийм учраас ирэх 4 жилд бол хот байгуулалт барилга орон сууцчлалын зэглэлээр өсрөнгөө хөгжилт ирсэн ийм одоо он жилүүд байна гэж бодож байна. Ер нь бол барьж байгаа бодлого бол хөдөөд сумд амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар, аймагт амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар, хотод байгаа амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанарыг хооронд нэгжил төстэй болгочих юм бол өнөөдрийн Улаанбаатарын төвжирэл, ухтаа, өнөр, стресс одоо энэ одоо авилгал хэл хавхал төрийн дарамт гэдэг эдгээр зүйлүүг л арилгана гэж харж байгаа. Мөн ирэх 4 жилд манай улсад өмнө нь хэрэгжүүлж байгаагүй том том төслүүд метро, хурдны гал дэрэг, шин зуун мод хот болон хар хорин хотыг байгуулах зэрэг олон ажлуудыг эхлүүлнэ гэж хэллээ.